Орхон аймагт COVID-19 вирусийн халдварын тохиолдол анх 11 сарын 17-нд бүртгэгдэж, 12 дугаар сарын 7-нд 25 дахь тохиолдол илэрсэн. Нийт 25 тохиолдлын 11-гэрч дараагийн шатны сувлэлт шилсэн бол үлдсэн 15 нь халдвар төвчин судлалын үндэсний төв болон цэргийн төв эмнэлэгт эмчилүүлж байна. Дээрх 25 тохиолдлын ойрын хавтал 431, дам хавтал 2400 байна. Өнөөдрийн байдлаар тусгаарлах байранд 6, гэрийн ажиглалтад 3360 иргэн хяналтанд байна. 11-р сарын 11-ээс хойш нийт 41402 иргэнд PCR болон түргэвчлэн шинжилгээ хийжээ. Үүнээс 30955 иргэнд түргэвчлэн шинжилгээ хийсэн байна. Мөнхөн амын дундах тархалтын байдлыг тандах зорилгоор 12-р сарын 2-ноос өрхийн эрүүл мэндийн төвөөр дамжуулан нэг өрөх, нэг шинжилгээ хийж эхэлсэн байна. За нэг өрх нэг шинжилгээний тухайд 12 сарын 2-ноос буюу бид нар хайрцангуй одоо голомтой хүмсний дараагийн шатны үйл ажиллагааныгаар байгаа шилжиж эхэлсэн. Энэ маань одоо нийт хүн ам дотор тандалтын зорилгоор судалгаа хийх одоо илрүүлгийг тандах юм зорилготой нэг өрх нэг шинжилгээг бол одоо үйл ажиллагааг эхлүүлсэн. За одоогийн байдлаар бол тухайн өмнөх хугацаанд хийжсэн хүн амын буюу гэр бүлийн судалгаа гэхэд одоогийн байдлаар 20789 одоо айл өрх ямар нэгэн байдлаар одоо энэ хөл хорой тогтоох буюу 11 сарын 11-ээс хойш шинжилгээнд бол хамрагдсан байна. Нэг өрх нэг шинжилгээ хийхдээ өрх бүрээс өндөр настан эсвэл эрсдэлтэй ажил хөдөлмөр эрхэлдэг хүнийг нь сонгож хийж байгаа юм. Ингэхдээ тухайн өрх багийн ажлын алб хамтран судалгаа гаргаж өрх бүрлөө утасдаж шинжилгээ авах хуваар байршлын мэдээллийг хэлж байна. Орхон аймаг 28,000 өрх 110,000 хүн амтай бөгөөд нийт хүн амын 40% нь түргэвчлсэн болон PCR-аар шинжилгээ хийгээд байна.